Би энэ цэцгийн төгөлтөд хүлээж авах нь зөө гэж үзэж байгаа. Ер нь бидний иргэний эрхийг хаах, боох, ийм захиргааны шинжтэй ийм олон юмнаас татгалзсан зүйтэй. Тэгэхээр манай цэц бол их зөв шийдвэр гаргаж тэр иргэн ч гэсэн бас их зөв одоо ийм өргөдлөө өгсөн байх гэж ойлгож байна. Дэмжиж байгаа. Хувь заяаны өгөөдлөөр би ч бас нэг удаа 801 хүний гар үсэг цуглуулсан түүхтэй юм. Тэгээ энэ их шүү. Бас их төвөгтэй. Тэгээ яг ингээл нэг юм цаас тавиад иргэд рүү зарлаад таньдаг мэддэг хүнээ явуулаад баахантай авчраа. Тэгээ юунд санаа зовд ихээр нөгөөдгийм нь хасаад 801-с доош оруулаа хийждэг юм биш байгаа гэж хүртэл бодогддгийг. Тийм учраас энэ босох нь их өндөр юм шиг байлаа. Энийг багасгах хэрэгтэй. Дахиад энд нэг нарчсан нийгэмд энэ бие даагчийг хаахгүй байх нэг зүйл, нэг сайн зүйл байгаа. Тэр бол энэ намууд чинь нам биш болцсон тохиолдолд бол тэгвэл эвлэлд нэгт хэрхийг маань одоо чинь тань дээр таарахгүй хал да намын дарагч усаа ичвэл бидээс өөр арга гөөр намаас дэвшигтэй биш гэдэг. Иймэрхүү нөхцлүүд ийм хуу хөний хувьд эрхийг ингээ хамгаалсан нэг зөв зүйтэй юм байна гэж бодсон. Харин нэг муу юм их ажиглагдсан. Хоёр ч сонгуульд бай ажиглаж байсан үл. Захиалагт бие даагчтай байдаг. Тэд нар хасагдана гэж улаасаа байдгүй. Бүр харин биелэгжүү загнадаг. Бараг одоо намтай энэ тэнцвэн шахуу сурчлагаа хийдэг самбар амбараар алдсан шүү дээ. За яг энэ дашрамд хэлж байгаа. Би ер нь одоо саяны манай бас нэршүүн энэ хоёр гişвтэ санал. Хэдүүл энэ нийгмээ нэг жаахан ингэхгүй бол биштэй биш. Тэгээд нөгөө зовлон үдсэн чавганц гэдэг шиг ядаж яхад би бас бие даагч байсан байх юм. Тэгээд дэмжиж өгөөрэй манай гişүүдэн дээр. Тэгээ босхын буулгач.